Тэглээгээд дуусч байна. Энэ нэмэх есөн давхар энэ хоёроо нэг нь миний дугуй бичээж. Одоо би дугуй унангаа бичдэг юм. Яана. Ядаж камер байсан бол утастайгаа бичдэг юм чинь. Чи царайгаа оруулахгүй гэж би. Миний дугуйг нэг нь барай явчих. Ганц лифт рүү оруул. Унагаараа. Би өнөөдөр гадаа гарнаа. Дугуйгаа нь. Би одоо дугуйгаа яаж гаргаж чинь. Чи лифтээр дарсан юм уу? Тийм. За дар. Манай бүгд гадаа гаргах чинь. Тэгээд би тагад хэрхэн дугуй унтаагаа унаж байгаагаа танилцуулна. Одоо би эхлээд яа буучаад бууч заяа. Манай дахиад нэг дүү гараад ирлээ. Хоёроо за манай дүү нүүрээ харуулмаар байна ичээд тах байна. Ичээд байгаа юм уу? Бичлэг нүрээ харуул. За лифтэн дээр суугаад явж байна та. Камер муу болж байна тий. Яг нэ? Камер мис болоод байгаа. Корона? Камер мис. Мисүрээ. Камер Мисүрээ. За. Би дугуй хийчихээд явж байна. За одоо гадаа гарчаад эргээд ирлээ. За гараад ирлээ. Дугуйгаа ndаа. Яа! Камер чадна. Энэ уцтай дугуй чи юу юм бэ? Эгч нараа дайруулва. Алдаарай. За яаж вэ? Хүү манай найз Тэнксээ. Анда. Манай влог хийгээд явж байна. Влог. Йой. Одоо нэг гараар явахаас. Тэнцээ. Дугуй унаад явна гэдэг чинь ер нь бол хэцүү юм байна уу? Замааргүй явж штэ. Адуу ажилдаггүй гээл. Хал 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 хал. Тэр гараараа. За бид нар дугуй унаж байгааг харуулнаа. Аа байж гараа. Яа. Йой. Хой бэдвалдаад дуусчлаа. Хой. Юу чадвартай газар руу чи явъя. Хой, тэд нэг явах уу? За яв. Би шууд ганцаараа орууллаа шүү. Би оруулъя. Би дандаа оруулъя. Цөгөө за. Дараа. Яна. Одоо яаж камертай орооднаа. Үсээ. Яа. Юу нь хэцүү байдаг минь үү? Камертай тэгэх чинь. Яна. За. Би яг гурав дахь зам дээр очиад тэгээ ирье. За энэ. За би гурав дахь зам дээр бараг ирчлээ дээ. Аваа. Одоо нэг өөр дэлгэрэх апартмент гэж та нар мэдэх үү? Тэгээд тэр дэлгэрэх апартментийнх нь нэг рүү очих чинь. Би хоёр дахь нь амьдардгийн. Хоёр дахь орцон дээр нь яана. Эвгүй юм байна. Йой. Жоохон бүрэлдэж байгаа харагдаж байж магадгүй. Доошогоо аймар ингээ уруудаж байгаа болохоор бүрэлдэж харагдаж байгаа байж магадгүй шүү заяа. Явж гинэ аймар явж. Яа. Юу аймар хэцүү байд юм аа. Йой. За ирлээ дээ. За бид хоёр ирсэн. Бид хоёр ч гэж дээ баахуулаа ирсэн. Эскалатороор ирсэн. За. Тэгээд энэ хүрээд манай влог дууслаа. Бай бай, дараа уулзъя. Та нар нэг мартаагүй тэр нь юу гэж. Subscribe, like дараарай. Subscribe, like дараад бас хонхоо дараарай. Хонхоо дараад like, subscribe дараа би илүү их урамшраад их бичлэг оруулах болно шүү.